Бичлэг хийж орно. За ингээд сурагч сууж байгаа. Ингээд тэгвэл багш нь болохоор за энэ самбар дээр ингэж авахгүй бол за энэ самбар дээр унших хүүхэд байна уу? За амийн гараад ир. За өнөөдөр бид нар хамтдаа э үсэг үзнэ. За би та бүгдэнд нь уншия. Э э э ингээд гурван хэлтэй. За бүгд хамтдаа зэрэг уншъя. Э э э. За энэ үсгүүдийг холбоо өгүүлээ. За ээж эгч гэх хоёр е. За өнөөдрийн хичээл ингээд дуусч байгаа юм за юу. За ингээд баяртай. Өө нэр багш гаргаж өгөх болчихсон шүү дээ. За бүгдээрээ хувцас авч. Багш нар за загс хүүхдүүд бүгдээрээ. Тэгэл багш нар за өнөөдөр хичээлээр ойлгосон хүүхэд байхгүй ойлгоогүй хүүхэд байхгүй бүгд ойлгосон шүү дээ. За бүгдээрээ тэнгүүтээ ээжээ миний ахаа гэж тэгсэн. Тэнгүүтээ яваад миний ах өнөөдөр хичээл дээр юу үзсэн? Өнөөдөр хичээл дээр ээ гэсэн гэсэн. Өө тийм миний ах ёстой мундаг биш юм уу? Ээж өнөөдөр аав гэсэн яси аав нь жоохон ажилтай гарчжээ. Ахыг чаваа байгаа мөнгөтэй ахыг чаваа сургууль дээр байгаа. За ээ. За тэнгүүт нь аж миний ах юу дээр За ээжээ Орсон. Уу. Аа. Happy birthday to you. Happy birthday охиндоо. Happy birthday to you. Э аава та өнөөдөр ажил ихтэй гэж хэлээгүй юу? Аав нь өнөөдөр чөлөө аваад тэгээд охиныхоо төрсөн өдөр байна гэж бодоод чөлөө аваад ирсэн. Ах эгч хоёрын та ээж та хоёрыг сургууль дээр байгаа гэж хэлсэн шүү дээ. Ах эгч хоёр нь өнөөдөр чөлөө авсан. Yes! Өнөөдөр бид нар хамт байх юм байна. Yes! Миний ах өнөөдөр юу хийсэн? Билээ? Эсэг. За, эс ярьсан. Ёстой мундаг шүү.